Төлөөлөл нь залуу хүн гарч ирж байна. Ирэх үрж байгаа талт ч. Энэ залуучууд яг нөө ахнарынхаа арга барилаар ажиллана шүү дээ. Зөв яг залуу нь бол залуу байна. Биологийн нас нь. Биологийн нас нь залуу боловч сэтгэлгээ сэтгэл хандлага бол маш хөшөн байна. Пост коммунистийн хэлбэр хэвээрээ байна. Би бүр гайхт энэ гадаад улс орнд ямар их өртөө байлаа бид нэр. Засгийн газрын үүрэг гэдэг. 7 гаруй тэрбум доллар. Түмнэрээ өртөө шүү дээ. Чи өртөөвөл тансаглаж болохгүй шүү дээ. Чи хүнд өрөө төлөх хэрэгтэй байхгүй да. Чи тэрнээс чи надад өртөө байж чи айгуу гоё алтан цаг зүгээд айгуу үнэтэй овс өмсөөд айгуу үнэтэй машин аваад амьдраад ийж болохгүй. Эн чи ингийн л философи байхгүй. Ингийн онол байхгүй. Өрөө төлөх хэрэгтэй байхгүй. Чи өрөө төлтлөө зогсоо зайгүй даруухан ажиллах ёстой. Чи өөрөө асрах баян болоо ашиха олцсныхаа дараагаар тэр алтан малтан малгай залгаа тэр одоо юу гэдгийг гангараа мангараа яадаг юм байгаа чи ёстой луу унгаа эдэн яану тийм ээ. Тэрнээс ядуу ус ингэж болдгүй. Ядуу ус бүх юм хэмнэх ёстой. Ядуу усын эрх мэдлэлтэн сайд дарга их хурлын гişүүд ийм өндөр үнэтэй машин унж болохгүй. Манай өнөөдрийн эдийн засгийн үзүүлэлт гадаад үр цэртэй байгаа улсын энэ ард түмний зарц болё гэд өтсөн их хурлын гişүүд сайд нар бол ард түмнийхээ зарцсан юм уу ард түмэнтэйгээ цуг автобусанд нь явчих хэвээр. Ард түм нь автобусанд тэд нар автобусанд даанаас ард нь дагаа шогшчих хэвээр. Ийм л одоо хэтрүүлж хэлэхэд ийм л дүрм үйлчлэх ёстой. Хэрв ирүүлэр сэтгэж чадж байгаа бол харамсалтай нь ард түмний зарц гэчээд энэ ч 400-500 саяын машин суучаад ард түмний мөнгөөр эцэн гэж ард түм нөөрөө явган шалдан автобусан чиглэлтэд ноорхоо гертэ сахилгааны монтажтай тэнцэн үр хүүхдүүд нь шатаж үхээд охтууд нь биеэ үнэлээд тэрийн нөгөө нийгмийг буцралж байгаа гажууд болж байгаа шүүгч нар нь худалдаж аваад нөгөө охтуудын хоолных нь ходоодынх нь амьдрал арна. Огт байхгүй юм ийг бол одоо яриад байгаа юм биш. Энэ бүх юмыг бодохоор үнэхээр бүхэн